Сайн уу, Хандаа? Аа, сайн байна уу та? Энэ Ангара гээд бурят хоолны газар ажиллуулж байгаа Хандаатай уулзаад байна. Танайх чинь хэдэн жил болж байгаа вэ? Одоо 8 жил, 9 жил болж байна уу даа бараг. Насаараа л хийж байгаа юм шүү дээ. Тийм удаж байгаа юм шүү дээ. За, энэ юу Баюулаас, Дорнодын Баюулаас ирсэн бүтээгдэхүүнүүд юм. Юу энэ над чинь? Улаалзагны шанамал гэнэ гоё. Аа. Тий, тэгээд энэ гişүүний бариан. За, өнөө өглөө ирээ. Айгүй гоё шинэ бүтээгдэхүүн. Энэ нэрмэл айгүй гоё ингээд бүр. Аа, Баюулын брэнд юм уу? Тий, Баюулын брэнд. Чи тэгээд эндээ зарна гэсэн үг үү? Тий. Энэ муультай тос нь бүр айгүй гоё юм байна. Тэгээ энэ зөөхөн ирээ. Аа, за. Үлэр ирээ. Аа, за. Ингэж сундууд авчирд юм уу? Тий, өнөөдөр харин авчираад ингээ гэрээ хэлэлцээ хийгээ ингээд хэн хэнийгээ бас ингээд. Тэгээд ингээ хотод бол Ангарагаас ирээд авч болно шүү. Аа, урд нь чи эднийг хийж зарж ирсэн үү? Урд нь зарж байгаагүй, урд нь бол дандаа юу дадлах ирдэг байсан. Дадлын юу зардаг юм шиг? Дадлаас ер нь цэцгий тэгэл нөгөө юу муу их ирдэг байлаа шүү дээ. Аа, за. Тэгвэл Мангар таана гэдэл. Таны утас чинь юу лээ? 99 61 64 69. За. Тэгээ нутгийн брэндүүд ирсэн өнөө өглөөс дөнгөж сая бууж байна. Энэ мойлтой тос мос нь ямар гоё юм бэ бүр. Янзын гоё юм бэ. Энэ алийнх нь нэрийг мэдж байгаа юу? Энэ Донод аймаг Баян улсын цэцгийг гинэ. Заяат баг гин. Дугаар нь энэ дээрээ байна. Тийм гоё брэндүүд ирээ. За. За, баярлалаа. Сонирхсан хүмүүс байвал Ангара дээр ирж авч болох юм байна. Тийм гоё.